Гашуун сувгаад хэлийн бомбын экспорт импортын 22 гарттай болгож нэвтрүүлэх хүчин чадлыг 2 дахин нэмэгдүүлснээр улсын эдийн засаг гадаад худалдаанд эерэг нөлөө үзүүлэхээс гадна орон нутгийн иргэдийн амьдралын чанар, ажил эрхлэл, орлогын их үүсвэрийг шинээр бий болгож чадна гэж үзэж байна. Эрхэм хүндэт зочдоо, өнөөдөр Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын эдийн засгийн түншлэл, эрчимтэй хөгжлийн шин хуудас нэгдэж байна гэж үзэж байна. Дэлхийн гангийн үйлдвэрлэлийн талаас илүү хувийг үйлдвэрлэдэг бүгд найрамдах хятад ард улсад нүүрсийг урт хугацаанд тогтвортой, мөн найдвартай нийлүүлэх хамгийн итгэл түнш өрсөлдөх чадвараараа Монгол улс байх бас боломж бүрдэж байгаамаа. Том төслийг эхлүүлэхэд томоохон сад гарсан. Сад бүрийг давж ажлыг эхлүүлээ гэж засгийн газар мэдгдлээ. Энэхүү төмөр зам нь 19 км урттай, өргөн болон нарийн цариг хосолсон байх юм а. Төмөр зам ашиглалтанд орсноор нүүрс тээврийн бит хэмжээ өснө. Хятадын төмөр замын барилгын корпорац CRCC шалгарч өнөөдөр бүтээн байгуулалтын ажлаа эхлүүлэхэд бэлэн болоод байна. Өнөөдөр бүтээн байгуулалтын ажил нь эхэлж буй Гашуун сувгаад ганц мод хил дамсан төмөр зам нь 1-р зэрэглэлийн 1520 өргөн цариг 1435 мм стандарт царигийн хос замтай, гол зам нь 19.5 км 8-аас 28 метрийн өндөр гүүрэн байгууламжтай, өргөн царигаар жилд 30 сая тонн, нарийн царигаар 10 сая тонн ачаа тээвэрлэх хүчин чадалтай төмөр зам юм а. Хил дамсан төмөр замын гүүрэн байгууламж, өргөн болон нарийн царгийн өртөө, технологийн барилга байгууламж, зэрэг суурь бүтцийн ажлыг өнөөдрөөс эхлэн 22 сарын хугацаанд гүйцэтгэж ашиглалтанд оруулахаар төлөвлөд байна. Энэхүү төмөр замын төсөл хэрэгжснээр 87 жилийн түүхтэй манай улсын төмөр замын салбарт шинэ хуудас нээгдэж байна. Гашуун сувгаад ганц мод бомбын бүтээн байгуулалтын араас шиж хилээ дараагийн бомбтуудын төмөр замаар холбоно. Энэхүү яриа хэлцээр Монгол улсын засгийн газар, бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын хооронд төлөөлөл өнөөдөр хэлцээг хийж эхэлсэн юм а. Засгийн газар хоорондын хэлэлцээр тусгагдсны дагуу цаашдаа бид шивээ хүрэн сэхээ бомбоор холбох хэлцээрийг өнөөдөр үдээс хойш гинэ. Бичих зүүн хатчиг мөн ханг мандлын бомбуудыг урт хугацааны төлөвлөлтөнд оруулах ажлаар өнөөдөр бас хамтдаа ярилцсан. Төмөр зам холбох ажлыг эдийн засгийн ач холбогдолоор иргэншсэн, харилцан тохирлсон дарааллын дагуу дараагийн төслийг хэрэгжүүлэх бэлтгэл ажил Монголын талд бүрэн хангагдсан гэдгийг өнөөдөр та бүхэнд бас илэрхийлэх таатай байна. За ТV телевизийн сурвалжлах баг Өмнө Говь аймгийн Хамбогт сумд байрлах Гашуун сувгаад бомбоос мэдээллийг та бүхэнд дамжуулж байна. За яг одоо бид Гашуун сувгаад бомбын хятадын хил тал дээр ирээд байгаа. За тэгэхээр бүгд найрамдах хятад ард улстай Монгол улсын засгийн газар 2021 жил яригдж байгаа. За Гашуун сувгаад бомбын хил холболтын төмөр замын бүтээн байгуулалтын албан ёсны ажлыг болох гэрээг бол өнөөдөр эхлүүллээ. За ингэснээр бол бүтээн байгуулалтын ажил эхэлж, за бүтээн байгуулалтыг 2027 онд ашиглалтанд оруулахар төлөвлөж байгаа. За бүтээн байгуулалтын тухайд бүгд найрамдах хятад ард улсын компанид гүйцэтгэгч болон техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулсан. За яагаад энэ төслөө зөвхөн одоо хятадын талын компани дангаар оролцож ирж байгаа нь бол төслийн үйл ажиллагааг хурдсгах. За дээрэс нь яг бүтээн байгуулалт дээр бол Монгол улс за Гашуун сувгаад бомб, за хятадын талтай бол 9 км орчим гүүрэн байгууламжаар холбогдно. За энэ 9 км гүүрэн байгууламжийн тухайд бол хоёр улсын одоо газар зүүн онцлогоос шалтгаалж за ингэж газар гүүрэн байгууламжийг энэ тэнцүү барих шаардлагатай учраас за хятадын талаас эхэлж энэ ондоо багтааж гүүрэн байгууламжийн доод талын одоо доторх газар доорх одоо шонг суйрлуулах юм байна. За ингэснээр дараа нь за гүүрний тулгуур багнуудыг энэ онд одоо суйрлуулж дуусгахаар төлөвлөж бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлж байна. Өсөөл 976 тэрбум байсан. За хэлцээрийн шатанда бас манай одоо төмөр замын хил холболтын зам тээврийн яамныхан маань маш сайн ажиллаад энэ одоо мөнгийг бас бууруулж чадсан. Дээрэс нь хугацааг нь бас найшлуулж чадсан амжилттай гэрээ хэлцээр хийсэн гэж ойлгож байна. За энэ одоо 976 одоо тэрбум төгрөгийг 900 орчим тэрбум төгрөг болгож бууруулсан. За тэгэхээр энэ юу гэхээр Монголын талын бүтээн байгуулалтын төлөх мөнгө буурч яана гэж ингэж ойлгож байна. За энэ өөрөө хоёр талаасаа орж ирж байгаа төмөр замаар тээвэрлэх ачаа жилдээ 30 сая тонн нэмэгдэхээр төлөвлөж байгаа. За тэгэхээр мэдээж экспортод гарах энэ төмөр замын одоо бараа эргэлт бол шууд нэмэгдэнэ. За Монгол улсад бол бид нар энэ төмөр замаар одоо борлуулалт хийснээр 1.5 тэрбум одоо долларын борлуулалтыг нэмж
хийнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. За мэдээж энэ замаар Монголын талаасч тэр Хятадын талаасч тэр ганц нүүрс одоо явахгүй уул уурхайн бусад бүтээгдэхүүн бензин шатхуун ард иргэдийн хэрэглээний бүтээгдэхүүн хүртэл энэ төмөр замаар тээвэрлэгдэнэ гэдгийг бас энд хэлье. Энэ оны 2 дугаар сард Харбин хотод засгийн газар хоорондын ерөнхий хилцээр байгуулагдсан. Энэ хилцээрээр бол энэ төмөр замыг барьж байгуулах, нүүрсний худалдаа, мөн одоо уурхайн хүчин чадлыг нэмэгдүүлэх юм цогц асуудлыг бол Хятадд бас засгийн хилцсэн тохиолдолд өнөөдрийн нээлтийн ажил бол эхэлж байгаа. За Хятадын төмөр зам бол одоо улсын хилийн шугамаас одоо баригдсан байгаа. Хятадын төмөр зам бол нэг ойролцоогоор 700 м дутуу байгаа. Одоо Монголын талын гашуун сухай төртөө бол баригдсан. За ойролцоогоор бол нэг 8-9 км-ийн зайтай байрлаж байгаа. Тэгээд энэ хоёр төмөр замын хил дамсан хэсгийг бол одоо хийж гүйцэтгэх ийм ажлыг бол эхлүүлсэн байгаа. За Хятадын талтаа бол анханасаа нэг зураг төсөл, нэг гүйцэтгэгчтэй байх нь бол одоо энэ төмөр замыг зэрэг ашиглалтанд оруулж одоо үр дүн зэрэг гарна гэсэн ийм асуудлаар ойлголцсны хүрээнд энэ өнөөдрийн нээлтийн арга хэмжээг бол хамтарсан байдлаар зохион байгуулж байгаа.